Та өнөөдөр бүгдээрийн тоглоом тоглоно. You weren't stop from a meeting. Ямар өндөр орлого тий. Нүдэн гэдэг гарсан дээ. Тэр яг Romeo. Өө ямар гасан дээр тийм чи. Сая ярьдаг юу гэсэн гэж. Яа чи ажилд орох юм уу? Энэ ядуу мөнгөгүй төгөргүй юу гэсэн сая Romeo. Түлхээд унгаачлаа ш. Oh my god. My god. Хаа чи түлхээд унгаачаад авч өгдөггүй мах та. Солиодоо тоглоом би. Сэний ээжэд орох гэсэн чинь намайг мөнгөгүй төгөргүй ядуу ма ядуу гэд хэлээ бээсэ ажилд орсонгүй. Тэгэл үнэхээр сонин тийрэлт. Чи одоо мөнгө гарч ирлээ. Аа ингээд яаж Ерөөсөө мөнгө нэмэгдэхгүй байх удаан таран бат. Оо тэгжэл тар. 1 доллар. Ганц нэгэн ширхэг юм надад тань болж байна гэдэг чинь болж байна л гэсэн үг байхгүй юу тий? Та дараа та эрэгтэй нүрэ бодуулах чи ингэ боддоо. What the fuck? Сонирхолтой. Зүгээр шууд эн чинь яаж зааж өгөөж явах гэж байгаа юм шиг ингэж яваад эргээд ах юм. Бас ямар сонин явд юм бэ энэ ч одоо. Аа би энэ тоглоом мэдэхгүй. Батраа шахаа. Заарсан. Эрэгтэй хүн бийжээж ийм юм уутай байгаад байгаа юм. Оо. Зүгээр эрэгтэй хүн эмэгтэй хүн болоо гараа авчлаа. Одоо тэгээд саяны 500 тип нь те. Ойлгохгүй байна уу? Энэ эмэгтэй хүн арай эрэгтэй хүн болоод гараа авчихгүй байгаа. Арайгүй шүү дээ. Одоо заваан батнуудын шахъя. Одоо угаасаа энэс бүр сормос байхгүй юм шиг. Шалт. Угаасаа сормоос ус хоёрын янзлал болол юм шүү. Аа. Сормол захиалж бол юм та. 100. 3 сормоос захиалж гэж бодож байна. Пэж та. Мөнгө нүрдгүш. Нэг 100-ын нэг ямар ч гэсэн чин сормоос хийгээл өгөөл юу байна. Нэг тийж чадахгүй. Би бүр амар сайн нөгөө нэг юу ялаа шүү. Чин сормоос энэ төр нааж мааж өгж мөгөөд тэгсэн чинь энэ сэтгэлөө ямар сони юм бэ нү. Сайхан эндээс мөнгө аваад байж идөө. Ер нь гайгүй хөгжиж чинь ер нь бол тэгэд 4 5 давхар саяны хүнээ саяны румигаас дутахгүй гоё болно шүү дээ. Энэ бол эрэгтэй хүн байна. Аа. Таалагдсангүй гээл сони явчихшил бол. Сайн байна уу та манай яаж сормоос яаж сормоосоо янзлуулах уу? Манайх ер нь бол сормоос л хийдэг байгаа. Бид таны нүдэнд бол энэ шинээр би бид нар гаргасан энэ зох юм байна. Ши. Саяны эхний өгсөн хүнээс өөр надад tip өгсөнгүү. Би штэ саяны room-ээс тогтохгүйгээр амар гоё болъё гэж бол бодож байна. Аль эсвэл нөгөө нэг анх удаа яаж исэн орж ирсэн болохоор надад tip өгөөгүй байж магадгүй гэж би бол хардж байна. Сая би 500-ийн шинэ сормуус авсан. Тэр сормуус амар тийм шаргал өнгөтэй амар мяа сормуус авах шиг байсан. Бүгдээрээ зөвхөн мөнгө хадгалж агаад юу ээ заяа нүмерний буудагнууд дандаа аваад ээ. Тэгвэл нүмерний буудагтай гоё болчвол тэгэл зөндөө олон 500 500 1000 зянгийн tip өгнө гэж би бодож байна. За сайхан ийшээ сууж агаад мөнгө төхөөргүүдээ авч агаад энэ хүмүүсийгээ аваад энэ хүмүүс энэ хүнийг аваад энэ мөнгийг аваад за одоо бүгдээрээ нүүрний будаг авах болно. Okay. Эхлүүлээд мэдээж энэ би байна. Мэдрэл мод юм шиг зогсож байна. Энэ дээр бүгдээрээ уруулын будаг хөмсөг байна. Үу. Хамгийн хямдхан нь юу вэ? Хамгийн ихнийхэн дээр 500 их л шүү дээ тий. Зүгээр дугаа энийг авъя. За одоо ядчил хүмүүсийн янзлахаар боллоо. Тэгээ сормуус их нь. За. Ерөөсө гоё моё гэж бол хэлэхгүй байна. За би сая юу авснаа одоо та нарт харуулъя. За би сая ийм шаргал өнгийн энэ сормуус нь авсан. За тэгээд хөмсгөн дээр энэ хөмсгийг авсан. Eyeshadow гэдэг дээр энэ буурыг авсан. Жоохон харагдахгүй байна. Lip гэдэг дээр энэ pink ягаан өнгийн юу авсан. Тэгээд тийм blush авсан байгаа. Тэгсэн чинь хүмүүс ч гэсэн ингээд tip мэп ингээд өгөхгүй жоохон ингээд маягтай байна. Одоо дахиад юм авъя. Энэ хоёр давхар болцсон бэлээ. Би сая энэ сормуус их нэмж авлаа. За тэгээд энэ хөмсгийг нэмж авлаа. Энэ үгийг нэмж авлаа. Энэ угаас нь бүдний тэннүүд нь ерөөсөө харагддгүй юм байна. Тэгээд тийм rose хацуур өнгөлөгч авсан. Тэгээд уруулын будаг болохоор энэ өнгийг авсан. Тэгээд ийм өнгийг авсан. Энийг тавья бүгдээрээ. Нэг оноотой боллоо. Сая ерөөсөө ямар ч оноогүй гадсан. За тэгээ баяртай манайха part 2 гэж орно.